Өглөө хөтөлбөртэй хамтгаа үзэгчдэд маш их баярлалаа. Хөтөлбөр өглөөний зочин болонгоор үргэлжлүүлэхэд бэлэн болсон байна. Студид маань өглөөний зочин маань хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргий сайхан амарсан уу? Баярлалаа. Бидний өглөө хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Үзэгч та бүхэндээ зочноо танилцуулаад ярилцлага эхлэе гэж бодож байна. За нийслэлийн цаг дагийн удирдах газрын шинийн эргүүлэн хэлцээ, эргүүлэн офицер анх хоёр хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр үзэгч олондоо цаг дагийн ерхий газраас санаачлалыг хэрэгжүүлж байгаа намайг алгас аяны талаар бас мэдээллийг өгөхөөр өөрийг тэнэрсэн юм аа. Энэ талаар бас тодорхой мэдээллийг өгөхгүй юу? За баярлалаа үзэгчтэй өглөөний мэндийг хүргэе. За Монгол Улсын ерхийлэгчийн энэ оны 43 дугаар зарилгаар за архны одоо зохисгүй хэрэглэнээс үүдэлтэйгээр за хүн амын эрүүл мэнд нийгмийн эдийн засгийн одоо сөрөг нөлөөллийг бууруулах за мөн согтууруулах одоо ундааны сөрөг нөлөө иргэдэд сурчлах. За түүнээс үлсэн сэргийлэх чиглэлээр л одоо энэ аян маань зохион байгуулагдаж байгаа. Ер нь бол за жил болгон одоо сэтгурлах ундаа хэрэглэх иргэдийн маань тоо ашиглаж байгаа талбаатаар а түүнээс үлсэн сэргийлэх одоо зөвсгөө хэрэглэх бууруулах юм зорилготойгоор л аян маань явагдаж байгаа. За энэ үед бол яг хизэнээс эхэлсэн за яг хэдний хүртэл юм хүн энэ аян маань бас идэвхтэй үржлэх бол. Энэ оны 11-р сарын 7-ны өдрөөс 12-р сарын 15-ны өдрийг хүртэл нь 38 хоногийн хугацаанд үргэлжлэж байгаа юм хугацаатай байна. Яг одоо нөгөө хүмүүс бодож байгаа л да намайг алгас гэхээр за ер нь ол зорилтод байгаа нэ яг ямар хүмүүст одоо хэрэгтэй байгаа нь ойлгогдож байгаа болоо гэж бодож байна. Гэхдээ бүх насны хүмүүст л баг одоо хамааралтай зүйл болоод байна. Цаг минут хугацаа хамаарахгүйгээр л хаа нэгэн газар одоо ийм намайг алгасах хэвээр ийм цаг үеийг ирж ийн л та тий. Тэгээ яг энэ айныг зохиох болсон шалтгаан нь бас олон олон шалтгаанууд байгаа бол байгаа болоо гэж бодож байна. Энэ талаараа ярилцвал. Тэглэх яах вэ? За согтууруулах ундааны хэрэглээ нэгдүгээрт иргэдийн маань дунд маш ихээр та зохисгүй ихсэж байна. За мөн дээрэс нь согтуугаар үйлдэгдэх одоо гинт хэрэг зөрчлийн маань тоо жил болгон одоо ингэж нэмэгдэж оширч байгаа талбаатай маш их одоо нэмэгдсэн. Одоо гэр бүлийн хүчрхээл гэдэг юм уу, бусдын эрүүл мэндэд одоо алдах ч гэдэг юм уу, тийм ээ? Эсвэл зөвхөн одоо гэртээ бусдын амгалан тайван байдлыг алдагдуулах ч гэдэг юм уу, их мэдчлэн одоо маш олон төрлийн шалтгаанаар иргэд маань одоо гэмтэр хөтлөгч толбогдох, эрүүлжүүлэгдэх бусад одоо асуудал толбогдож байгаа. За үүнээс одоо шалтгаалж гэмтэр зөрчлийн одоо гаралтыг бууруулах, за иргэдийнхэн дунд одоо архины зохисгүй хэрэглэнээс одоо татгалзсан гэсэн ийм санааг ерөөхдөө илэрхийлж одоо энэ 80 оноос явагдаж байна л да. Ерөнхийдөө яг иргэдийн энэ согтруулах ундааг бол яг зөв зохистой хэрэглэх нь чухал байгаа даа тийм. Тэрнээс яг ингээд битгий уу та нар битгий уу гэдээс хориод байгаа юм бол байхгүй. Зөв зохистой хэрэглэх яг тэр иргэний тухайн иргэний ухамсартан зориулсан л ийм аян юм болов уу гэж би бас ойлгоод байгаа. Тий. Ер нь бол яг мэдээж хүн ууж идэхийг бол одоо хуулиар хязгаарлаагүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр нөгөө зохисгүй хэрэглэнээс үүдэлтэй гэмтрэг зөрчлүүд их гараад байгаа учраас аа энийг иргэдийн одоо ухамсартан зориулсан одоо нөлөөллийн тийм аян байгаа. Таны хувьд бас шүний эргүүлэн хэлцэстэй ажилладаг гэдэгээр их онцлогтой байгаа л та. Тэгэхээр өнгөрсөн шүн Улаанбаатар хот маань хэр 50 хоноо. За ерөөхдөө одоо сүүлийн саруудад одоо баяр наадам их байгаа те. Тэгэхээр тэр гэрээрээ бас шүний эргүүлэн ажил маш ихээр нэмэгддэг болов гэж боддог. Энэ талаар. Тий. Өнгөрсөн өдрийн тохиолдолд бол одоо цагдаагийн боолт иргэсэн дуудлага мэдээлэл одоо 1900 орчим одоо дуудлага мэдээлэл ирсэн ээ. Одоо 80-85% зөвхөн согтуулалт холбоотой дуудлага мэдээлэл ирсэн байна. За мөн одоо эрүүлжүүлэгдсэн хүний тоог одоо дурдах юм бол 240 иргэн эрүүлжүүлэгдсэн байх жишээтэй. Аа мөн дээрэс нь согтууруулах хүмүүсийн зүйл хэрэгэлсэн үедээ одоо бусдын биед гэмтэл учруулах ч юм уу, бусад одоо гэмтэрэг зөрчил толбогдсон дэлхийд энэ тоо их юм бол одоо 20-30 ч юм уу тийм ээ гарсан юм тоо үзүүлэлттэй байна. За миний бие бол одоо нийсэн зөвдөг удирдах газрын шинэ эрүүлэн хэлцээтэй ажилладаг. За манай хэлцээвд бол их онцлогтой. Шалтгаан нь юу гэхээр шүнийн одоо 21 цагаас өглөөний 04 цагийн хооронд ирсэн нийслэл хотын одоо иргэдийн хамгаалалтын тавь байдлын төлөө ажилладаг юм хэлцээ байна. За бидний хувьд бол яг нөгөө дүүргүд шиг дуудлага мэдээлэл бол авахгүй. Цухан одоо хариуцсан эргүүлэн маршрут гэж байна. А тэр маршрутанд одоо гэмт хэрэг зуршил гарахаас урьдчилсан сэргэлж тэнд одоо хяналтлагыг зохион байгуулж ажилладаг. Ийм хэлцээ байна. Ихэвчлэн ер нь одоо арх сагтууруулахудаа хэрэгэлсэн үедээ л хүмүүс одоо шүний цагаар асуудал үүсгэдэг байгаа бох тээ. Тэ ер нь
цагдаагийн байгууллагад ирж байгаа дуудлага мэдээллийн ерөөсөө 70-80% шууд одоо зохицуулахын татаа ундааны одоо асуудлаас олж одоо хүмүүс иргэд дуудлага гаргаж байгаа. Ер нь өмнөх жилүүдэд бодвол бас залуучууд одоо эргэжүүлэгдэх ч гэдэг юм уу тийм ийм их асуудлууд ер нь хэрэг ихсэн байна уу? Эсвэл бас тодорхой хэмжээгээр буурсан байна уу? Жил болгонд ихсэж байгаа л да. Аха. За одоо жишээлбэл Монгол улсын хэмжээнд өдөрт ер нь 230-аас 240 иргэн эргэжүүлэгдэж байгаа. За энэ тоог одоо сард гэж үзэх юм бол нэг 7000-аас 7500 иргэн сард эргэжүүлэгдэнэ. За энийг одоо 5 жилээр ч юм уу үзлэхэд нийтдээ 430 мянган иргэн эргэжүүлэгдэж байна. Одоо 430 иргэн маань гэдэг нь одоо Монгол улсын хүн амын одоо 20% байх жишээний харагдаж байна шүү дээ. А тэгэхээр мэдээж энэ эргэжүүлэгдэж байгаа этгээд байна. Тэр нь бол татамжтай байгаа. Хүн болгон эргэжүүлэгдэх гэсэн юм биш. Ямар нэгэн хэрэг зөрчил холбогдчихэж л одоо эргэжүүлж байгаа л гэсэн асуудал байна л та. За тийм ч учраас бас эдгээр аянууд маань аянууд манаас их үр дүнтэй болоод байгааг бид нар харж байгаа л та. Тэврийн цагдаагийн алтнаас гаргасан айж байвал аяндаа хүрэндээ гэх мэтчлээ. Бас аянуудыг бид бүх үзэгч олондоо хүргэжсэн л та. Үнэхээр л хүмүүсийн сэтгэлд одоо зүрхэнд нэрэл айж байвал аяндаа хүрэх газар шүү дээ гэдэг энэ оюун бодолд нь суулгаж өгнө гэдэг бас их чухал байгаа. Тэгэхээр энэ намаг алгас гэдэг энэ хүү аяны хүрээнд ямар ямар ажлуудыг зохион байгуулж байгаа вэ? Одоо нийгэм рүү хандсан. За энэ айны хүрээнд бол одоо олны танил одоо иргэдэг олны танил одоо хүмүүсийг одоо нийгэмд одоо архины хэрэглээг одоо багасгах чиглэлээр ерөөс урайлгуудыг гаргаж байна. Мөнтэй холбоотой одоо мэдээж энэ чинь нөлөөллийн аюул болоод байгаа байхгүй. Тэгэхээр иргэдийн ухамсарт нөлөөлөхийн тулд одоо олны танил хүмүүсээр одоо яриа хийлгэж байна тийм ээ. Амун юу гэдэг өмнө нь одоо гемтэрэг архинаас холбоотойгоор одоо гемтэрэг зөрчил холбогдож исэн этгээдийг одоо хэрхэн одоо ухамсарлалцсан юм архиг хэрэглэхгүй байхлаар ер нь бидэрт хэрэгснээр нь одоо бидэрт ямар хөрөв шиг байгаа юм тэрийг одоо иргэдийн толгоонд одоо тийм ээ ухамсарт оруулах жишээний мөн одоо мөн сэтгэхүй ухамсарт нөлөөлсөн одоо шторк бичлэгнүүд ч гэдэг юм уу тийм ерөөсөө ерөөхдөө одоо Монгол улсын хэмжээнд байгаа иргэдийн одоо архины хэрэглээ архи согтуурлах ундааны зүйл гэдэг зүйл бол одоо ерөөсөө хэрэгтэй зүйл биш юм аа. Энэ маань ерөөсө хэрэггүй зүйл юм аа. Тэхийн тулд яах вэ гэдэг чиглэлээр одоо нөлөөллийн л одоо юм харамжтай болцох юм байна гэж ажиллаж байгаа. Нөлөөллийн хүрээнд бас хит хитэн нөгөө нэг лоозон урайлоозон өгнөд гарсан байсан тий. Тэр өгнөдөд танилцсан. За, намайг галгас айны хүрээнд бол мэдээж урайлах гаргасан байгаа. 5 урайлахтай байгаа. Тийм ээ. За, энэ бол уух болгүй залхаараа. За, уулзах болгондоо уух хэвээр биш. За, хайртай хүн тий. За баасан гариг бол тэмдэглэлт өдр биш. За би гэр бүлтэйгээ цагийн өрүүлнэ гэсэн энэ одоо дараах 5 өрөөлөөр гаргасан байна. Ер нь баг энэ өвгнүүдэд л хамаг учир нь байгаад тах шиг. Яг өвгний сонголтод яг юм оновчтой байгаа юм. Би сүүлийн жилүүдэд харж байхад одоо нийслэлийн цагдаагийн албач юм уу, тэврийн цагдаагийн албаа ер нь манай цагдаа хүчнийхэн маань их тийм оновчтой цаг үеийг мэдэрсэн аянг зарлаж байгаа. За мөн төнчлэг залуусд нийгэмд өөртөөх нь хэл аялгаугаар ойлгуулж чадчих байгаа болов уу гэж бодож байна. Урд урдны аянуудын бас үр дүн ер нь хэр гарч ирсэн бай. Мэдээж үр дүнтэй байсан учраас дараа дараагийн аянууд ингэж гарч байгаа. Тэгэлгүй байна. Мэдээж үр дүнтэй байгаа. Үр дүнтэй байсан учраас бид нийгэмд нөлөөлсөн, нийгэмд нөлөөлөх үс одоо иргэдийн хүмүүст нөлөөлөх үс одоо энэ аянг зохион байгуулах зүйтэй юм байна гэж бодож одоо цагдаа ирэх газрын өрсөн зэрэг хэлэлцээс өмнө аянг зохион байгуулж байгаа. За манай Монгол улсын хувьд бол одоо өнгөрсөн 21 онд импортоор орж ирсэн согтууруулах ундааны төрлийн бүтээгдэхүүн бол 39 сая литр гэж байгаа байхгүй. За энийг одоо 2011 онтой харьцуулах юм бол энэ 5 дахин нэмэгдсэн баг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллаас тогтоосон стандарт гэж байна л да. За тэр стандартаар бол жилд насан туршсан одоо нэг иргэнд байх согтууруулах ундааны хэмжээ бол 7 литр гэж заасан байдаг. За тэгвэл тэрийгээ одоо түрүүнээс ч бие 8-9 дэж болгон бол одоо үндэсний аюулгүй байдалд одоо орлоо гэж үздэг юм байна л да. За Монгол улсын одоо насан туршсан нэг иргэний жилд одоо байх цогтурлах ундааны төрлийн бүтээгдэхүүн маань 28-40 литр байна. Тэгэхээр энэ маань нөгөө дэлхийн стандартаа 4-6 дахин нэмэгдүүлсэнтэй тэмцэх хэмжээ. Хэмжээгээр одоо
импортоор одоо орж ирж байна. Мөн Монголоос иргэд хэрэглэж байна гэж. За мөн дээрэс нь одоо иргэдийн маань 51%-с илүү хувьтай одоо иргэд маань цогтруулах хундаанд одоо донтох төрөл хамааралтай. Донтох одоо хамаарал энэ донтох төрөл хамааралтай ажиглагдаж байна гэж. Аа. Юу нэг яг аж ахуй аянда хүрнэ гэдэг аян бол маш үр дүнд хүрсэн аян. За тэгэхээр энэ аян бас бас үр дүнд хүрэх болоо гэж би бас бодож байна. Одоо ер нь удахгүй ингээ баяр ёслол болох чинь шинэ жил болох чинь тий. Тэгэхээр ер нь баяр ёслолуудын үеэр ер нь архитан сохтоор бол хэрэгсэж байна. За тий ачаал шүний одоо тэр гэмт хэрэг ачааллууд ер нь хэрэгсдэг байна. За мэдээж ихсэн. Тэгээ нөгөө одоо юу н та өдөрт нэг 2000 хүн архиудаг гэсэн бол одоо тэр хүмүүс 4000 болох жишээ нэ тийм ээ. За ирдэг байсан дуудлага маань одоо 1800 дуудлага байсан бол одоо 3600 болох жишээ нэ. Мэдээж баяр ёслолтой холбоотойгоор иргэд маань одоо сотруулах хүндээ хэрэглэл сотруулах хүндээний хэрэглээ бол мэдээж нэмэгдүүлнэ. За сотруулах хүндээний хэрэглээ нэмэгдсэнтэй холбоотойгоор мэдээж гэмт хэрэг зөрчлийн одоо гаргалт ихсэн мөн дээрээс нь цагдаа нь болж байгаа дуудлага мэдээлэл маань хүртэл ихсдэг байгаа. Тэгэхээр шүнийн цагаар одоо манай хэлцсэн үед одоо шинээр гүлийн хэлцсэн үед бол одоо шүнийн цагаар годомжтой байх иргэдийн хөл хөдөлгөөнд ерөөдөө хяналт тавина. Тэгэхээр хөл хөдөлгөөн маань ч гэсэн ихсэж байна л дээ. Бас мөн нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан бас нэг стандарт топ судалгаагаар бол жилд манай Монгол улсад 4500 архины шууд болон шууд ус хамралтай нас орж байгаа гэсэн та байдаг. Одоо ингээд баяр ёслолын өдрүүд эхэлж байгаатай холбоотойгоор нөгөө цогтруулах хүндааны хэрэглээ хэтрүүлсэнтэй холбоотойгоор гудамжлал бод тосгох асуудал байна л та. Тэгээ одоо жишээлбэл сүүлийн нэг жилийн хугацаанд гэхэд л одоо 90 нас орсон байх жишээ. Цөөн осгож. Хүн осгож. Одоо нэг сард гэхэд одоо 7-оос 8 ирэхэн тосгож өгөлдөж одоо амнасаа алдчихсан. Зүгээр баяраа тэмдэглэж яваал ууснаас болж. Тийм, баяраа тэмдэглэж яваал ууснаа цогт нөгөө цогт нөгөө л нөгөө яриад байгаа цогтруулах хүндааны зүгөө цогсгүй хэрэглээ гэдэг зүйлээр шалтгаалсан. Хэтрүүлэр гэсэн бол одоо иргэдийн амнаас хүртэл ингээд хохирч байна. Энэ одоо нийгэмд үзүүлж байгаа энэ аяны хүрээнд бас хүмүүсийн хандлага ер нь хэр байгааг энэ өнгөрсөн хугацаанд баг 5-10 хоног л байна л да. Гэхдээ ер нь хүмүүс хэр одоо хүртээмжтэй авч чадчихжээ энэ аяны талаар. Аа, хүртээмжтэй байлгүй явах юм дэж. Одоо ихэвчлэн одоо нас тогтсон хүмүүс энэ дэр одоо яг тийм амар байр суурь аюулсан илэрхийлж байна л да. Одоо ингээд түрүүний миний хэлсэн нэг өгрөнэд байгаа шүү дээ юм. Өөрөөтэй холбоотойгоор хүмүүс өөртөө байр суурь бас амар нийгэмд одоо бас нөлөөлөх үүсээр ингэж бас ярьж байна. Тэр нь бас иргэдэд манаас хүрчин гэж ажиглагдаж байгаа. За тэгэхээр нийслэлийн цагдаагийн удирдах газрын шүний эргүүлгийг хэлцсэн бол одоо үнэхээр одоо Улаанбаатар их хот бол тэр тусмаа одоо 24 цаг бараг амардгүй унтдаг хот болохгүй юм л да тий. Шүний 12 гэж ятал төвжрээд л явж байна бид нар өнөөдөр тий. Тэгэхээр энэ хэрээр бас гэмт хэрэг ихсэх хаяалч гэсэн нэмэгдэж байгаа болов уу гэж бодож байна. Миний жоохонд бол Улаанбаатар хот 11 10 10 гэж ер нь ямар ч хөдөлгөөнгөө болдог байсан тий бид бүхний жоохон бахад. Тэгэхээр одоо ер нь ямар ажлуудыг өөр өөр ажлуудыг төлөвлөж гээ, авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд юу юу байна? За манай шүний эргүүлэн хэлцсэн хувьд бол дан ерөөхдөө эргүүлэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Одоо хэлцсэн байгаа. За манайх дотроо одоо чиглэсэн дөрвөн төрлийн эргүүлэн явуулдаг байгаа. За зундаа бол одоо морт эргүүл мото эргүүл гэж яолдаг. За ер нь хөвөлтэй болохоор одоо явга эргүүл, за нохот эргүүл гэж байгаа. Тэгэхээр нохот эргүүл одоо явга эргүүл манай жилийн турш одоо нөгөө бүхэн жилийн турш явга эргүүлжлэн л тээ. А зун онцлох нь болохоор нөгөө явга мото эргүүл болон одоо морт эргүүл гэж явагдаж байгаа. Тэгээ цагаараа нөхцөл байдал өндөрсөнтэй холбоотойгоор юу юм маань одоо гарах цаг хугацаа хязгаарлаж байгаа. За түрүүн би хэлсэн дээр манайх 21 цагаас өглөөний 0-4 цагийн хүртэл хугацаанд эргүүлж өгөх гэж байгаа гэж ярьсан юм байна. Маш их ачаалтай байдаг баг. Тэгээ ер нь бол яг шүний эргүүлт гарч яхад хамгийн их бүртгэгдэж байгаа одоо гэмт хэрэг зөрчлүүд ямар зөрчлүүд бүртгэгдэж байна. За ихэвчлэн бол гэр бүлийн үчирхийлэх үлдэгдэж байна. За мөн гудамж талбайд одоо хэрүүл маргаан дэрэс нь одоо бусдын эрхлөөнд халдах юм гэмт хэрэг зөрчлүүд. Нөгөө сохтуурал гондоо хэрэгсэнтэй холбоотойгоор л нөгөө хоорондоо маргалддаг асуудал тийм ээ. За мөн дээрэс нь цогтруулт хамдааны зүйл хэрэгэлсэн үед тэр хэрэгсэж болох асуудал. Хөвчлэн одоо эдгээр хэрэг зөрчлүүд маань. Саяхан бас нэг баярын өдрөөр өдөрт нэг шөнийн дотор 500 машин цогтуугаар чолоож
одоо машина барьчихсан гэсэн юм. Сайн өдрүүдэд орсон юм шиг байдаг тийм. Тэ нөгөө баярслын өдрүүдэр ч иргэд чинь нөгөө анах чинь заавал нөгөө уух гээд байдаг тийм ээ. Тэрнээс явал болоо л одоо хэрэг зөвшил мэд гэсэж байгаа. Тэгээ мөн манай хэлц чинь бас одоо нөгөө дөрөвдөг цагдгийн газар хэлцээс ихэд одоо Улаанбаатар хотын яг аль цаг нэмзэг байгаа юм. Яг аль цагт нь хүн ихэр цуглараад байгаа юм. Аль цагт нь одоо хүмүүс хоорондоо маргалж зодтолтоод байгаа юм тийм ээ. Тэр одоо судалгаа аваад эргүүлээ одоо оновчтой байдлаар зөв бол. Жишээл одоо та бидний мэддэг одоо хүүхдийн зов тийм ээ. Зам сансар эсвэл хороол л ч юм уу тийм ээ. Эсвэл сапорач гэдэг юм уу тийм ээ. Гэхмэтчлэн хүн ихээр төвлөрдөг за сохтуурал хондоор үйлчлэлдэг ажихан гэж үү гэхтэй газруудаа эргүүлэн чиглэл түлхүүд авчих. Аа. Тэгэхгүй бол нөгөө иргэд маань угаал гарч ирэхээс одоо хичих гээд болдгоо. А тэр одоо цагдаа амж байна гэдэг зүйлийг харахаараа нөгөө гимт санаа бодолтой, гимт одоо юу гэдэг гимт хэрэг үлдчихсэн ч гэдэм үү те. Ямаа нэгэн зуршлуулчихсан этгээд байна. Этгээд маань одоо цагдаа албагчийг харахаараа үлдлээ тассан цагдаа гэж юм уу тийм ээ. Иймэрхүү байна. Тэгэхээр хүн ихэр цуулдаг газарт түлхүү эргүүлэн чиглэлээр тавихлаар нөгөө зуршлууд маань судалгааны сахар угаас буураад байдаг. Яг зөрчилтэй нүүр тулаа ажилтдаг та бүхний хувьд бол одоо бас маш олон хүмүүсийн оюун бодолд нь өөрчлөлт хийхийг хүсээд л одоо энэ хүн аяныг бас цохон байгуулж байгаа хэл та тийм байна. Яг газар дээр нь ажиллаж байхад ер нь за хэдэс хэдэн насны хүмүүс ихэвчлэн зөрчил гаргаж байгаа харагддаг бай. Бас тийм судалгаа бас гаргадаг. Ихэвчлэн 25-аас 39 насны залуучууд. Уусаа 25-аас 39 насны залуучуудын дунд ч гэсэн архины хэрэглээ бас өндөр байгаа. Түүнтэй холбоотойгоор яг энэ насны эн одоо бүлийн гэж юм хүмүүс маань хвчлэн хэрэг зөрчил орох магадлал өндөртөө. За магадгүй битэри асууж амжаагүй өөрийнх нь аяны хүрээнд бас хэлхийг хүссэн зүйл ах юм бол танд хэлэх боломжийг олгоё. За иргэдийн уриалахад цогцолтол гондоны төрлийн бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа зөксгүй хэрэглээг багасгая. Заман дээрээс нь цагдаа хэрхэн газраас зохион байгуулж байгаа намаг халах саянда бүгдээрээ нэгтцгээе. За маш баярлаа. Гэр бүлтэй хайртай хэн бүхэн, ер нь өөрийгөө харилдаг хэн бүхэн бас зөвсгөө хэрэглээгээ болчихвол олон одоо амьдрал, олон айл гэр ад жаргалтай амьдрах болоо гэж бодож байна. Тэгэд өнөөдөр хүрэлцээр ирж аяныхаа талаар мэдээлэл өгсөн танд баярлалаа. Та нар ч ихсэн баярлалаа. Та нарын ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. За намайг алгас саяны талаараа сүзгэжтэй тодорхой мэдээллийг өглөө. Ингээ өглөө хэлбэр та хамтаа сүзгэж та маш баярлалаа. Маргааш өглөө иргэн онцлоо тэр баяртай үзэгчтэй. Баяртай. Dying in sheep.